Сайн байцгаана уу үзэгчтэй. Энэ өдрийн мэндийг хүргэж байна. Шинэ дугаар эхлэж байна. Шинэ дугаарынхаа зочноор Orange Entertainment-ийн продюсер Баяр Жаргалыг хүрсэн байгаа. Өдрийн мэнд. Өдрийн мэнд. Урилга хүлээ авч хүрэлцэн маш их баярлалаа. Ер нь аль нэг ярьцлаганд бас ордгоо тий. Нөгөө камерын өмнө гардгоо гэдэг шиг. Тийм шүү дээ. Бидний ч ажиллаж байгаа угаасаа л яг нөгөө камерын ардал байдгаас өөрөөсөө урд нь бол төдийлөн гардгоо. Тийм болохоор бас жоохон сонин сандралтай л. За өнөөдөр бол одоо Битэрия гэдэг дугаар цэцэгдэж байгаа энэ өдөр болохоор Orange Entertainment тэгээд продюсер Баяр Жаргалын бас нэг шинэ кино үзэгчдэд хүртэл болж эхэлж байна. За тэр киноныхаа тухай ярина уу? За манай Orange Entertainment-ийн хувьд бол 2016 оноос хойш контент үйлдвэрлэлийн чиглэлд бол ингээд тасралтгүй үйл ажиллагаа явуулж байна. Тэгэд энэ удаа болохоор бид нар Mobinet компани Wu Original Series болох Мөрч гээд түүхэн детектив олон ангид кино хийсэн байгаа. Тэгэд өнөөдөр яг Wu-гээр одоо Wu-гийн платформоор үзэгч та бүхэнд хүрч байгаа. Тэгэд киноны маань яг онцлог одоо сонирхолтой юу гэвэл мэдээж энэ бол 1910 он буюу Монгол улс манжийн дарлалд байх үед өрнөж байгаа. Тэгээ тэр тухайн түүхэн үед өрнөж байгаа анхны бас олон ангид тэгээ детектив бас жижигхэн нэмэх 18 гэдгээрээ илүү онцлогтой болоо яг миний бас ингээд одоо таамагласнаар бол өмнө нь бол ийм кино, ийм төрлийн олон ангид бол хийгдэж байгаагүй. Тэр утгаараа үзэгчдийн сонирхлыг нэлээд татах болов гэсэн тийм ихтгэл найдвар дүүрэн байгаа. Хиний дөрөвнөөс жиж хөндийснөө хиний очноос өсөлж тасарснаа хөдөөжгүй март шаа түшиж ява сүүлийн өргөн сүнсэн бие минь болог ноёнтон хатнаа аягтай харддаг байсныг би олон хүний амнаас сонссон. Бас агийн үхлийг амиа хорлолт гэж үзэн оршуулах гэж байсныг хатан нанцдын дэргэж ятгах байж намайг авчруулах шийдвэр гаргуулсан нь надад сэжиг төрөвсөн юм. Ингээд би эхнийхээ асуултанд хариултаа олсон. Анх тэгээд энэ зохиолыг яг хизээ гар дээрээ хүлээж аваа. За тэгээд энэ киног хийя гэд одоо тэр бэлтгэлээр хийзээ эхэлсэн бай. Ааха. Яг нүг зохиол бол одоо баг 2 жилийн өмнө хамгийн анхны драфт нь ирсэн. Би саяхан нэг яг за ер нь энэ нэг төсөлд ер нь хичнээн хугацааг тий яг ингээд зарцуулсан байна вэ гэдгээ ингээд эргээд бодсон чи яг анх зохиол уншаад тэгэд өнөөдрийг хүрэхэд яг нэг жил 8 сарын зарцуулсан байна л да. Тэгээд анхны зохиол уншсанаас хойш тэгэхээр жил 8 сарын өмнө бол манай одоо энэ зохиолыг бичсэн цогт баяр гэж зохиолж байгаа. Тэгээд яг юу нийтлэл чалчаа саарл гэвэл бас хүмүүс андахгүй байх. Тэгэд энэ хүн маань ингээд анх удаа нэг кино зохиол бичсэн юм аа. Тэгэд энийг ингээд уншиж сонирхооч гэсэн хүсэлтийн дагуу уншсан. Тэгэл анх уншаал нөгөөний тухайн одоо яг бидний нэг ажлын онцлогч гэх юм уу нэг жоохон сурцсан арга барил бол зохиол ер нь эхний хэдэн хуудаснаас энэ кино болох уу болохгүй юу гэдгийг жоохон мэдэгддэг. Тэгэхэд энэ өөрөө 10 ангит зохиол гэдэг чинь бас овоо олон хуудас байгаа. Гэхдээ бүр юм нэг дор амьсгаагаар яах вэ гэж өөрөө би бүр тэгэж сэтгэл төгшөж
уншиж дуусгасан болохоор бүр тэрийг дараад кино болцсноор нүдэндээ төсөөлөд яг өнөөдрийг хүртэл яг л жил 8 сарыг өнгөрөөсөн байна л да. Энэ хугацаанд бол мэдээж нэлээд их цагийг бол зөвхөн зохиол дахин засварлахууд дээр яасан эхлээд мэдээ зохиолч маань миний өгсөн комментийн даа продюсеруудын өгсөн комментийн дагуу засварлана. За тэрний дараа найруулагч уран бүтээлч нар орж ирээ. Тэгээ найруулагч маань бүтэн дахиж кино зохиол болгох хамгийн гол юм нь тэгээд угаасаа нөгөө киноны гол суурчин фундамент нь угаасаа зохиол те. Тэр утгаараа зохиол дээр бид нар бол хамаг энэ жил 8 сарынхаа дийлэнхийг нь зарцуулсан байгаа. Зураг авалт бол бас нэлээд удаа явагдсан шүү дээ. Тэгээ бас өөр байршлуудад хийгдсэн. Ерөнхийдөө бас зарим нэгэн үзэгчдийн хувьд бол сошиал дээрээс бас нэг уран бүтээлчтэй өөрсдийнх нь оруулж байгаа пост ч юм уу тэн дээрээс нэг өнгө төрх юмнуудыг бол ингээл хараад маш их хүлээлттэй л байгаа гэсэн л да. Тийм зураг авалт бол яг олон ангид кино ер нь кино уран бүтээл нөгөө нэг одоо зураг авалтаа бид нар чинь нөгөө нэг өдөрчсөн төлөвлөгөөгөө гаргахын тулд яаж хамгийн хөнгөн маягаар буюу хурдан хугацаанд авах боломжтой вэ гэдэг талаа бол эхэлж харна. Тэр утгаараа бид нар нөгөө локейшн буюу объектаа хөөж зураг авах юм бол тухайн одоо зураг авалтынхаа хугацааг хэмнэх боломжтой. Тэгээд дийлэнх үйл явдал маань бол юуны хялгант Булган аймгийн хялгант хангал сумын хялгант тосгонд үргэлжилсэн. Гэхдээ зөвхөн тэнд 100% зураг авалт маань дуусаагүй. Тэрнээс хойш Сүхбаатар аймаг, Улаанбаатар хот тэгээд нөгөө кино маань өөрөө 1910 он гэхээр нөгөө нийслэл хүрээ гарч байгаа. Тэнгүүд нийслэл хүрээний хэсгийг хийх нь өөрөө бол нэлээд их бүтээлч нөгөө нэг зураачийн ажлууд шаардчихсан. Тэгээд завсар зураачийнхаа ажлыг хүлээгээд анхны зураг авалтаа хийснээс хойш бол бид нар нэг 120 хоног зураг авсан байна гэж тооцоо гаргасан. За тэнгүүд нөгөө 120 хоног гэдэг чинь өөрөө 3-4 сар үргэлжлэхээр кино маань тийм 4 улирлыг харуулсан өнгө хайстай болж чадсан байгаа. Тийм ээ, тэгэхээр аюу сонирхолтой байна тий. Тэгээ уран бүтээлчдийн хувьд ер нь яаж сонголтоо хийсэн бэ? Ялангуяа энэ нөгөө мөрчгэ киног илүү их хоёлаа ярианыхаа ихэнд нэлээд сайн тайлбарлаа, танилцуулаа ярьчих. Яа тэгэхээр үзэгчд маань одоо шууд өөрсдөө бүгдээр ороод үзэх бас боломжтой юм чинь тий. За яхаа нөгөө зарим нэгэн үзэгчдийн маань хувьд нөгөө продюсер хүн гэж бас яг юу хийдэг хүн бэ тий. Одоо кинонд яг ямар үүрэг гүйцэтгэх юм бэ? Тэр хүн эсвэл нэг зөвхөн арийнхын санхүү ч юм уу тий санхүүтэй холбоотой ажлыг зохицуулт юм уу гэж бодож ээж магадгүй л да. Тэнгүүд түрүү нөө хэлсэнчлэн продюсер гэдэг бол тухайн анхны зохиолыг санааг аваа за энийг хөгжүүлж болох уу болохгүй шийдээд түүний дараа санхүүгийн тооцооллуудаа гаргаад тэрний дараа энийг тухайн санхүүг одоо босгохын тулд ямар компанитай яаж хамтран ажиллах уу гэдэг саналаа илгээгээд үүний дараа уран бүтээлчтэй яг сонгоод одоо ёстой найруулагчаас ахуулаад жолооч хүртэлх бүх арын албаны уран бүтээлчтэй сонгоод дээрэс нь гол болон туслах дүрүүдээ бүгднгийн найруулагчтайгаа хамтран сонгодог байгаа. Тэгээд хамгийн түрүүнд мэдээж нөө зохиолтой болсон хүн чинь дараагийн асуудал бол шууд найруулагчийн эрэл хайгуул. Тэнгүүд нөгөө манай монголчин бол бид нар яг энэ нөгөө танилынхаа хүрээгээр бол энэ ажлынхаа туршлаган дээр үндэслээд найруулагчтай шилж сонгож ярилцдаг байгаа. Тэгээд эхний ээлжинд бол шууд хамгийн түрүүнд за энэ нөө детектив гэдэг энэ төрөл жанртай хин хамгийн сайн найруулагч вэ гэдэг асуултны дагуу хайгаад тэгэл шууд драфтын нэгээр гэдэг шиг дэлгэр аяр найруулагчийг сонгосон. За дэлгэр аяр найруулагчийн хувьд болохоор үзэгч та бүхнээ сайн мэдж байгаа төрийн дайсан те 95% зүудний хүн бол нэлээд олон тийм детектив киногаараа алдартай. Тэгээ сүүлд манай Orange Entertainment-тай Тойрог гэх кино хамтарч хийсэн байсан. Тэгээд найруулагчтай саналаа тавихад найруулагч маань шууд зөвшөөрч миний саналыг хүлээж авсан. Зарим тохиолдолд зарим найруулагч нарын ажлын цаг заваас шалтгаалаад ч юм уу те тохироо бүрдэхгүй юу дээдэн штэ тэгвэл дараагийн 2 дахь сонголт юм байх уу гэж боддоо штэ энэ удаад бол шууд л ихний анхны сонголтоороо найруулагч дэлгэр баярыг сонгоод тэгээ найруулагч маань зохиол нь бол маш их таалагдж байна. Тэгэхдээ би бол дахин засварлах хэрэгтэй байна. Ягаад гэвэл илүү нөө ремейк гэж яриад байгаа ш нь үйл явдлыг бид илүү сайн төрслийн арга илүү сайн шингээж өгөх хэрэгтэй байна гэд найруулагч маань өөрөө бас зохиол төр маш сайн сууж маш их ажиллагаа хийсэн. Тийм. Өөрөө яг нөө хуучин өмнөх кинонуудынхаа зохиолыг хэвчлэн өөрөө бичдэг. Тэгэд баг анх удаа өөр зохиолчийн бичсэн зохиол дээр ажиллаж гин гэсэн баг шүү. Тийм баг тий өмнөх кинонуудаар нь батах юм бол тэгээд мөн нэгдүгээр найруулагч бас зохиол хөгжүүлэлтэн дээр маань 2-3 залуу нэмэгтэй тэгээд бид зохиол дээрээ сууж эхэлсэн л. Киноны яг гол дүрүүд ямар хүмүүс байгаа вэ? Одоо зарлж болж байгаа юм. Болго. За тэгээд нөгөө мөрч гэдэг маань өөрөө яг орчин үеийн бол мөрдөгч гэсэн л үг шүү дээ. Тэгэнгүүт одоо нэгсэндээ бид нар Монголын нэг Sherlock Holmes-ыг л бүтээх гээл үзээд байна л та. Тэгээд мэдээж энэ Sherlock Holmes энэ бол өөрөө энэ сэдв маань
цаашид яаж ч үргэлжилж болох сэдв тухайн мөрч дээр шинэ кейсүүд гарч ирж болно. Эсвэл өөр мөрдөгч гарч ирж болно. Энэ бол ингээд цаашаа өөр айгуу тийм нөө гадныг олон кинонууд шиг цуврал болох тийм хэмжээний болох сэдв гэж анханасаа харсан л да. Тэгэхээр мэдээж ноён нуруу буюу Монголын Шерлок Холмс хэн байх вэ гэдэг хамгийн түрүүнд тэгэл бид бас л анхныхаа юугаар гэдэг шиг л нөгөө жүжигчин ялалтыг бол яг л жүжигчин ялалтын уран чадвар те бүх талаар бол яг л энэ мөрч гэдэг дүрд бүр яв цав нийцэх юм байна гэдэг анхны саналаа зохиолтой дүнгэж танилцсныхаа дараа зүгээр хэлжсэн нэг ийм санаагаа шүү. Та тэгээд би танд нилээн боловсронгуй босныхаа дараа танилцуул яг. Тэгэл яг жүжигчнийг л хамгийн гол дүрээр нь сонгож авсан. За тэгээ мөрчнөөс гадна бол нөгөө үйл явдал маань нэг юм одоо ноёны хотел буюу хуучнаар ярих юм бол нэг юм хамжлага ард иргэдтэйгээ амьдардаг нэгэн ноёны хотел дүрнүүд аа тэгээ хотелийнхаа хүмүүс маань бол хамгийн голчилж тоглодог. Тэгэд энэ дээр бас соёлын тэргүүний ажилтаа оюун, тэгээд одоо шаргийн киногаар үзэгчдэд танилцсан жиж алам, тэгээд нөө Тэнгисийн эрэг 2 4 7-гийн шоугаар яг олон танигдсан Заяа гэд жүжигчин охин байдаг. Их Заяа гэд тэр охин бол яг энэ хатны дүрийг бүтээсэн байгаа. Тэгээд нөгөө нэг яхаа Заяа өөрөө мэд хувь тохиолоорч гэх юм уу Заяа өөрөө яг тэр өмнөх шоун дээр одоо жүжигчин мэрэгчлэлтэй хүн шүү дээ. Тэгээд хөтлөгч нөгөө ер нь ямар кинонд тоглохыг хүсдэг вэ гэсэн чинь би ер нь Монгол хатны дүрийг л бүтээмээр юм гэж хилээд удаагүй байхдаа яг энэ киноны хатны дүрийг авч бүтээсэн байгаа. Тэгээ ер нь бол мэдээж маш олон жүжигчид байгаа. Туслах болон гол дүрүүдээр тэгэхээр тэрийг та бүхэн манай жүжигчдийн ансамбл бол ер нь үзэгчдэд айгу таалагдах хүмүүс болов гэсэн тийм итгэл найдвартай байгаа. Тэгээ нэлээд сонирхолтой тийм хоршлоо харагдчихсэн. Тэгээд одоо нөгөө вүүдээр болоо одоо зарим одоо энэ платформ дээр хүмүүс аль нөгөө киног яг оригинал кинонуудыг хүлээж авч бол сурчсан. Гэхдээ энэ кино маань бас магадгүй телевизээр гарна. Гэхдээ ялгаатай гарна гэсэн тийм. Нөгөө нэг вүү оригиналаас болохоор та бүхэн 7 хоногт нэг ангийг нөгөө нэг subscribe хийгээд тэгээд сарынхаа эрхийг ихээр худалдаж аваад үзэх боломжтой. Вүү оригинал дээр болохоор энэ өнөөдрөөс буюу 13-наас эхэлж ингээд пүрэв гариг болгоо орж байгаа. Гэхдээ энэ кино маань түрүүн хэлсэнчлэн жоохон нэмэх 18 төрлийн элементүүд нэлээд орж байгаа. Тэр нь бол ямар элементүүд вэ гэхээр нэг тийм нэг аллаг болоод байгаа. Тэгэхээр аллаг гэдгийн цаана жоохон цус нүжтэй тиймэрхүү дээрэс нэг эротик сценүүдтэй байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө яг телевизийн эфирээр гарахад жоохон тохиромжгүй элементүүд учраас телевизээр болохоор нөгөө нэг юу катлагдсан хувилбар мань гарна бүрэн ихээр нь үзхийг өсвөл үү оригиналаасаа үзэн. Тэгээд телевизээр болохоор одоо 3 дугаар сарын 23-наас эхлэж NTV телевиз дээр 22 цагаас гарах юм. Тэгээд дахин одоо яхаа үзэгчтэй хэлэхэд энэ маань детектив кино. Тэр утгаараа бол мэдээж монголчууд детектив киног бол угаасаа л бидний бүр бага ахын л нөгөө мөрдөн байцагчтай эрэг штэ тий. Тэрнтэй адилхан хэдий ч яг 22 цагаас хойш гэхээр насан туршид гэсэн ангиллалтайгаар гарч байгаа. Гарах байгаа телевизээр бол. Нөгөө постерууд гараад бас хүмүүст аягүй сонирхолтой байгаа. Тэгээд пост дээр нөгөө нэг насан туршид тэгээд биччихээр хүмүүс энэ яадаг кино эротик кино. Тий. Яг энэ бол зүгээр нэг эхний зүгээр нэг хүмүүсийн сэтэл юу одоо насан туршидтайхаа анхаарлыг л татгах ажил тэгэж хийсэн пост л даа. Тэрнээс биш яг нөгөө эротик кино шиг бол ямар ч тийм эротик кино болвол биш. Ер нь яг тийм crime detective serial гэж ойлгоход болно. За баярлалаа. Шинэлэг төслүүдийн дандаа та бүхэн авторууд нь байгаа. Тэр талаараас нэлээ яриа гэж би бол ботсон. Үзэгчдийн одоо хамгийн сайн мэдхээр бол баяр жаргалын хувьд нийслэл хүүхэн одоо энэ төсөл бол маш амжилттай тийм. Одоо Монголд ер нь ингэж олон дараас нь сизон хийгдээд араас нэг ангид кинонд хийгдсэн ийм кино бол байхгүй. За хамгийн сүүлийн том жишээ бол Шар Гигэ киноны бас продюсер байгаад байгаа шүү гэдгийг үзэгчдэд санаад хэлчихье. Тэгэхээр энэ хүрээнд маш олон уран бүтээлүүдийн талаар бол ярина. Би нийслэл хүүхнийг одоо сая хоёлаа олон ангид ярьсан учраас шууд нийслэл хүүхний талаар яриа. Нийслэл хүүхэн киног хамгийн анх удаа хүн болго үзэл өөр өөрхөн сэтгэж хэлдэг бол миний хувьд үзэнгүүтээ шууд одоо продюсераар нь бахархсан. Тэрийгээ би тухайн үед асчаанд дэжсэн чи мартсан байж магадгүй. Тэр юу гэхээр тэр кинонд оролцсон тоглож байгаа туслах дөрүүд нь хүртэл дандаа
одоо зэрэглэл өндөртэй одоо Монголын хувьд бол хамгийн эрэлттэй жүжигчдийг нэг дор цуглуулад нэг хот айл болгоод кино хийчихсэн байсан. Тэгэхээр энэ киноны одоо анх бас яг зохиолыг аваад ягаад заавал энэ хөдөө очиод тэгээд яг энэ нийслэл хүн гэдэг энэ киног бүтээх тэр итгэл, тэр продюсер итгэл яаж бий болсон юм бэ? Ааха. Тэгэл нөгөө түрүүн бас л хэлсэн нөгөө зохиол тэгээд би бас магадгүй азтайч гэх юм уу надад ийм гоё зохиолуудаа санал болгож байгаа болгодог энэ зохиолч нартаас юуны түрүүнд баярлалцснаа хэлэх нь зөв байх. Тэгээд анх бол бас л нийслэл хүн маань ковид Монголд дөнгөж нэг гаргаал нөгөө дэлхийн нийтэд нэг ковид гэдэг өвчин гараад байна. Яг л нэг тэр үе шиг санагдаад байна л да. 19 оны сүүл хэвтэл 19 он мөн цаасан Тэгэхэд бас нэг юм айгүй тийм даруйхаа нэг залуу. Тэгээд анх над дээр ингээд би нэг юм малчтын тухай нэг зохиол бичсэн юм аа. Тэгээд өөртөө чинь сошиалаар холбогдоод тэгээд танилцуулах гэсэн юм аа. Тэгээд гисэн чинь 6 ангитай юм зохиол. Тэгээд малчин залуус гэдэг нэртэй айгүй тийм добр юм даруйхаан. Тэгээд өөрөө ч хүн байна, зохиолч байна ч даруйхаан залуу юм. Зохиолынх нь автор нь ч айгүй даруйхаан автор. Тэгээд уншаад үзсэн чинь эхнээсээ л айгүй хөөрхөө. Тэгээд яг тэр нөгөө нэг эргэлт буюу нэг юм нөгөө талтай энэ чинь нэг юм хөтөн хотын охины хөдөө очил амьдрал сургаад байна шүү дээ. Тэр процесс нь буюу тэр нь айгүй яг л юм хөөрхөн санагдаа. Тэгээд зохиолчтой яриад энэ бол яг л телевизэн сериал болох боломжтой байна. Хоёлаа нэг үргэлжлүүлээд 12 ангиар болгоё гэх. Тэгээ бит хоёр бас зохиолоо ярилцаж сууж байгаа. Тэгээд 12 анги болгоод тэгээд дараа нь мэдээж найруулагч маань жаргал сайхан гэдэг найруулагч ажилласан байгаа тийм. Бидний яг нөгөө жүжигчин кастинга хийсэн хамгийн юу зорилго маань болохоор мэдээж нэгт бид нар бол нөгөө жүжиг ансамблаа бол бодохдоо Монголын хошин шогийн продакшнуудаас сор олсон бүх жүжигчин яг продакшнаар нь биш ингээд түүгээ тий холиод ингээд тоглуулах юм бол үзэгчдэд айгуу гоё сонирхолтой байх болов гэдэг анхны бол тийм сэтлэр хийсэн. Дараа нь бол мэдээж жүжигчдэд тэр зохиол дээр ч юм уу төсөл дээр ажиллахгүй байх нь тэр хувь хүмүүс ирэх байдаг. Тэгэхэд жүжигчд маань бүгд дуу нэгтэйгээр зөвшөөрж байгаа нь бас л зохиол сэдвэл байсан л да. Үнэхээр энэ бол яг Монгол сэдв байна. Үнэхээр хөөрхөн сэдв байд. Тийм болохоор зохиолд нь итгэл үзүүлж тэр олон жүжигчд цугларсан болов уу гэж харж байгаа. Тэгээд мэдээж дараа нь хийцэн асуудал гарсан. Тэгээд хийц дээр бол найруулагч зурлаач нэмэн ур чадвар мэдээж хамгийн их юу яадаг. Тэгээд тэдний хувьд ч гэсэн бид анханасаа нөгөө костюм дизайнаа ч гэсэн бодсон л да. Ягаад гэвэл энэ бол комеди кино, инедмийн кино болохоор заавал имрэл одоо бодитоор байх шаардлагагүй хөнгөн фантастай хошигнолтой ийм юм чинь хотел хөдөөний хүмүүсийг илүү юм гоё ганган дэгчин магадгүй зарим талаар шүүмжлүүлсэн шинэ торгон дээлтэй гэдэг тийм гоё ялгууны альчуур зүүссэн тийм сүү сайландаа явахтаа гэдэг тийм. Тэгэнгүүт тэр нь өөрөө буцаад нөгөө Монголын сайхан ногоон одоо улирал те 100 цагта хослоод ирэхээр тэр өнгө будг нь хүний бас анхаарлыг татсан юм болоо. Тэгэнгүүт тэрийг нөгөө нэг өнгө будг нь өөрөө анхаарал татсан нь манай нөгөө кино гарсны дараа маш олон бага насны фэнүүдтэй болсон. Бүр юмстай нөгөө горшонкондоо суудаг гэдэг шиг тийм фэнүүд айгүй их болсон. Тэгэнгүүт тэр хүүхдүүд чинь нөгөө утга юу гэхээсээ илүү өнгө будагд нь айгүй татагдж үздэг. Тэгээд мэдээж сэдвэн гэгээлэг бүх насныхан зориулсан болохоор бас амжилттай явсан болов гэж харж байгаа. За тэгээд 3 сизон гарлаа. Тийм 3 сизон гарсан. Тэгээд юуны чинь олон ангитын чинь нэг эхний сизон нь амжилттай болсон тохиолдолд дараагийн сизнууд хийгдэж шүү дээ. Энд чинь угаасаа дэлхийн зөрчин тий. Тэгээд бид яг л нэгдүгээр ангиа эхлээд гаргаад тэгээд бас гарах хугацаа маань ч гэсэн айгүй гоё үе таарсан. Гоё гэж уучлаарай. Ер нь бол жоохон онцгүй л дээ. Яг ковидын нөгөө нэг юугаар бүгд гэртэй байх хөл хороонд байсан үе тэгэнгүүт нөгөө Монголын тэр сайхан зуны уур амьсгал ингээл гараад ирсэн хүмүүст айгүй сайн хүрээ техний анги үзэлт нөө Максима олон улсын судалгааны байгууллагын дүгнэлтээр болохоор номер бүр бүх цаг үеийн нэгт орсон тий тэгэнгүүт бид за энэ бол гоё монголчууд маань таалагдах сэдв юм байна үргэлжлүүлээгээд тэгэл тэржлээс шууд 2 дугаар сизон ингээл үргэлжлээд явсан да. Тэгээ ер нь бол олон ангит киноны ард гарна гэдэг бол тухайн уран бүтээлчдийн тэгээ ялангуяа түрүүний одоо өөрийн чинь тайлбарласнаар төслийг ахалж байгаа продюсерийн хувьд бол маш их төвчээр одоо юу гэдэг те эр зориг одоо маш их юм шаардаж гарч байгаа шүү дээ. Тэгэнгүүт нийслэл хүн гэдэг киноны одоо 3 сизны ард гараад бас нэг ангит киногоо бас ингээ гаргасан гэдээ явахаар
олон хүмүүс бол өөрөө чинь бас тэр нэг шууд ямар ч байсан ард нь гарнаа гэдэг тэр зан чанар бол бахархмаар тийм зүйл гэж үнэлдэг байх гэж бодож байна. Баярлаа. Үнэнийх мэдгүй үнэлдэг байна. За тэр үнэлгээ жоохон угаасаа нөгөө нэг ягаад гэвэл галт тэрэг нэгэнд хөдөлсөн байхгүй. Нэг нь л галт тэрэг нөгөө нэг зав юу яаж хахад ахмад нь хайж явдггүй маа гэдэг үстэй завж юуж хахад тэрнтэй адилхан нэгэнд галт тэрэг хөдөлсөн ганцхан би биш тэр чинь нэгт маш том олон компаниудын хөрөнгө хүч байгаа. Тэр хөрөнгийг зөв захиран зарцуулах ч одоо миний ариун үүрэг штэ. Тэгэхээр ч нэгэнт одоо тэр хүмүүс итгэлийг аваад хөрөнгө оруулалтаа босгоо дахиад өчнөө юу оюутан туслах хүүхдээс ахуулаа тэр ахмад жүжигчд хүртэл хүмүүсийг цуглуулчаад дунд нь мэдээж асуудлууд гарна. Тэглээгээд одоо за гэд хойшоо сууна гэж бол байхгүй. Асуудлыг яаж тэгээ шийдвэрлэх вэ гэл ард нь гарахаас өөр аргагүй. Энэ бол ганцхан миний ч биш ер хүн болгоны л чанар байх л гэж бодож байна. Гэхдээ яг эмэгтэй продюсер байх нь бас нэг жоохон арай нэг юм эрэгтэй хүмүүсээс арай өөр л дээ. Яалчгүй бид нар чи эмэгтэй хүмүүс болохоор юмд хандж байгаа хандлага зарим үедээ зөөлдөөд байдаг. Бас зарим үедээ хич ширүүдээд байх хэцүү, жарганаад байх хэцүү тэглээгээд бас гэр орноо шууд бүх юмаа ингээ хаяад ах хэцүү тэл бүгднгийн зохицуулах нь яг жоох эмхтэй хүмүүст бол төвхтэй л ажилла л да. Нэг хүн үлчээс ахгүй эмхтэй продюсерүүд аяг ойлгох юм. Ойлгохгүй юу гарч л эс одоо ч бас харьцангуй нөгөө нэг хатууччтэй. Ойлгохгүйгээр давдаг болчихсон. Тийм давдаг болчихжээ. Тэгээ хоёлаа анх нөгөө яг киноны ажил хийхээс өмнө баяр жаргалчийг өөр гоод айлгээс сэтгүүлд ажилладаг байсан. Арай өөр нөгөө урлагийн аяг өөр төрлийн хүмүүстэй ажилладаг байсан шүү дээ, тий. Тэгээд киноноос өмнө ямар ажил хийдэг байсан бэ? Тэр тухайга бас танилцуулаач. Тийм киноноос өмнө болохоор би гоод л гээд сэтгүүлд ер нь олвол яг баг сургуулаа төгсөөд удааг багтаал орсон. Тэгээд манай сэтгүүлчин болохоор ерөнхийдөө урлаг гоо зүүн сэтгүүл гэж явдаг байсан. Тэгээд илүү фэшн одоо тий амьдралын жоохон лайфстайлын чиглэлээр бичдэг. Тэгээд тэр сэтгүүлийн давхар манах нийслэл гайд гэ бас нэг жижиг юм өдөр тутам тараагддаг, үнэгүй тараагддаг тийм сэтгүүл гаргадаг гэсэн. Тэгээд сэтгүүлийн ертөнцийн бол бид нар яг л нэг би болохоор яг маркетинг гэдэг нь ажилладаг гэсэн. Тэгэнгүүт бид нар чинь яг л нэг юм тухайн сардаал гаргадаг тэгэхээр харьцангуй ачаал бол мэдээж айгу бага. Тэгээд нөгөө нэг хүрээл нь бол харьцангуй жоохон илүү нөгөө загварын ч юм уу илүү брэндүүд одоо харилцагч нартайгаа харилцаж ажилтдаг байсан. Тэнгүүд мэдээж киноны ажлаас бол тис өөр л ажилласан л да. Тэгээд яг ер нь бол энэ Orange Entertainment маань өөрөө энэ Godel гэдэг энэ сэтгүүлийнхаа суурин дээр байгуулагдсан. Тэгээд нэгсэндээ бүх юм ингээл цахин болоо тий сошиал ертөнцийн гэж хүч түрээд эхлэнгүүд сэтгүүл гэдэг өөрөө тий хэвлэмэл бүтээгдэхүүн ялангуяа Godel чинь нэлээд үнэтэй зарагддаг байсан. Тэгээд хэвлэмэл бүтээгдэхүүн маань өөрөө зах зээлийнхаа жамаар нэг жоохон багасаал ирэнгүүт одоо бүх юм дижитал руу шилжиж ингээд нэгсэндээ дижитал болгосон л хувилбар юм уу та. За тэгээ хамгийн анхны киноны тухай ярья. Мэдээж ямар нэгэн нөгөө бүх ажлууд өнөөдөр ингээл ямар нэгэн зүйлийг шууд бүгдийг чаддаг болчоогүй шүү дээ тий. Тэгээд бүх юм ингээл ямар нэгэн алхмаас эхэлж байгаа. Тэр хамгийн ихний алхмыг одоо эргээд харахаар зарим юм нийтдээ ч санагдаж магадгүй тий. Тэгээд нөгөө яг л тийм л дээ нөгөө нэг би чинь үндсэн мэргэжил маань сэтгүүлч болохоос биш би яг киноны тэгээ Монголд угаасаа тийм продюсерийн ч юм уу тийм ихтэй сургууль гэж болол байхгүй шүү дээ. Энд чинь яг л нэг практикаар л суралцаад одоо бид нэг мэргэшгээл хичээгээл явж байгаа одоо мэргэжил тэгэнгүүт бол ялан дээрэс нь яг магадгүй найруулагчаар ч юм уу сурцсан байсан болвол киноны тухай арай ойлголттой байх хүн чинь сэтгүүлчээр сурсан таг юм хөндлөнгийн хүн анх кинон дээр ажиллана гэдэг чинь яг багаас яг нэг нөгөө өдөртөн зохион байгуулах ажил их хвчлэн хийдгээс бүр 10 жилээс ахвал тэгэхээр бол яг санаанд багтаад байгаа. За юмыг нэг өдөртөө зохион байгуулчихна гэдэг нь санаанд багтаад яг бас нөгөө нэг мэргэжлийн өмнөд нь яг яахыг нь бол мэдгүй. Ямар сайндал хамгийн анхны тэгээд найруулагч маань болохоор Загдын Батолд найруулагч. Тэгээд миний хамгийн анх ажилласан кино маань Хормын даашинцтай бүсгүй гэж кино байсан. Тэгээд Загдын Батолд найруулагч чинь бол боолын гэрээд бодлоо тухайн үеийнхаа гоёхийн даасан сайн амьдрал маань гээд хамаг хит киноны маань эзэн байсан. Тэгээд нэгт бол мэдээ шууд сүрдэж эхэлсэн. Эхлээд сүрдэж эхэлсэн. Тэгэл яваанда
гологдож эхэлсэн. Тэгээд загнуулж эхэлсэн, мөчөөгөөхгүй хэрэлдэж үзсэн. Тэгээд өстөө нөгөө уйлж үзэн гэдэг шиг уйлж үзэл тэгэл анхны киноныхаа ард гарсан. Тэгэл нөгөө тухайн уран үеийн манай Хөрмийн дашинстай бүсгүүдээр ажилласан зураглаач, гэрлийнхэн ч гэдэг юм найруулагчаас гадна бусад бүх хүмүүс маань маш туршлагатай хүмүүс мөртлөө миний үеийн залуучууд байсан. Дандаа тэгээд сургуулаа төгсөөл яг кинонд ажилтсан. Жишээ нь зураглаач Гуянбаатар гэдэг одоо фантастик продакшны хамаг зургийг авдаг те. Тэр болохоор манай доод анги нөгөө ангийн залуу байсан. Тэр утгаараа нөгөө бусад найзууд маань үеийн найзууд болохоор тэдрээс айгүй их нөгөө суралцах тийм нэг шантрахгүй байх те хамтдаа ингээд хөтөлцөөд явах тэрийг л одоо тэр идмэл төшиг олгож одоо хөтөлж оруулж байгаа юм оруулсан гэх юм уу да. Тэгээд анх киноныхаа ард гарч ирсэн. Тэгээд нөгөө би одоо нөгөө нэг шинэ манайх ч гэсэн лайн продюсеруудтай тэгэл юу яа тэнгууд киноны айгуу сайхан юм чинь нөгөө нэг хэцүү үед бол мэдээж продакшны үед байна. Эсвэл нөгөө хогоо цэвэрлэх чамд нэг өдөр хахад улаан авсан дээр алхах нөгөө өдөр ирнэ битээ баяглаад наадгаа хийгээл тэгдэг шиг. Тэгэнгүүт тухайн үед чинь ингээл яг нөгөө киноны тэр сайхан ямыг тэр яг кинога бүтэн болчоод анх удаа өөрийнхөө ажилласан киног дэлгэцээр үзэх. Тэр бол мэдээж хамгийн гоё мэдрэмжсэн. Тэгэл хүн ер нь донтчихдээ юм байлээ дээ. Тэгээд одоо хэрвээ яг тэр нөгөө кинонд төсөл рүү ерөнхийдөө ороогүй байсан бол гэж ер нь хаяа боддгоо шүү дээ. Яагаад гэвэл бүр орох ёстой байсан юм шиг яа нүг яг энэ түрүүн ажиллаж байсан гол гэж сэтгүүл тэгээд одоо энэ киноны ажил те кино төслийн ажлын хооронд болохоор би нэг декрет аваад хэсэг гэртээ байсан л да хүүхд төрүүлээд тэгэхэд ингээд кино үзэл яхаар кинонд л ажиллаж үзэх юмсан гэж айгүй бодогддог. Тэгээд тухайн үед өөрийнхөө хүрээллийн кино хийдэг. Гэхдээ тийм одоо тийм хүмүүсээс айгүй асуудаг гэсэн. Би өөр кинонд ажиллаж болох болов юу та нар кино ихтэй наа нэг аваа явуулж гэдэг юу тэгэж ингээд асуудаг мэдгүй нэг цаанаас л одоо бодгоор хэрэн кинонд ажиллах хэвчээсэн шиг санагд. Цаанаас ингээл нөгөө бүх тохироо ингээ бүртээд идэх шиг тий. Тэгвэл яг кино одоо кино урлагт ороод кино одоо энэ урлагийн нэг том хэсэг болоод явснаар өөрт чинь хамгийн их өөрчлөлт авчирсан зүйл юу вэ? Ер нь маш уян хатан болж эхэлсэн. Түрүүний хэлсэнчлэн нөгөө асуудал айгүй олон асуудалтай нүр тулаад ирэхин цагт хүн нөгөө асуудлыг яаж нөгөө туйлбаргүйгээр ч юм уу ухаангүйгээр ч юм уу улаарч зүтгэх биш. За зарим үед зүгээр тоохгүй хаягтай. За угаасаа бүтэх юм бүтггүй гэдэг уюуд гарнаа. Дээрэс нөгөө харилцаа хандлага гэдэг юмыг нөгөө бусад хүмүүсээс ч гэсэн хараад хүний ер нь ингээд бидэрт өөрсөнд маань юу ер нь төвөгчрүүлээд байд юм бэхээр харилцаа л төвөгчрүүлээд байгаа байхгүй. Тэнгүү тухайн үеийн миний ч юм уу чиний ч юм аа чиний хандлага бусад тэр группийн уур амьсгал тэнд байгаа олон хүнд яаж нөлөөлж байгаа гэдэг чинь ингээд чи өөрөө мэдхгүй байж болох ч гэсэн ингээд эргэн тойрны ч бүх хүмүүст харагдаад байдаг. Яг л нөгөө нэг хортой ургамал эргэн тойрныхаа цэцгсийг яаж хордуулдаг гэдэг шиг. Тэгэд энийг бас хараад өөрөө ч гэсэн ингэж ийм зарим тийм хандлагатай хүмүүс бол манай салбарт маш их байдаг. Тэгээд тэдрийг хараад өөрөө ч гэсэн юм хортой ургамал нь болчихгүй юмсан гэж айгүй хичээдэг болсон. Тэгэхээр харилцаа хандлагын хувьд хүн болгонтой уян хатан харилцаад бас сурч байгаа юм болов гэж бодож байгаа шин. Хүн тэгэл нөгөө юм хийж явж ах явцдаа өөрийгөө бас таниал ийж штэ. Хөх би энийг чаддсан байна. Ийм үед чинь би бас ингэдэг хүн юм биш штэ гэл нөгөө тэгэж олж хардаг юм бол аягүй хэдэг штэ. Тэгээд дээрэс нөгөө бидний чи ажил нэг групп за одоо юугаар ярих юм бол нэг юм богино нэг метражийн хувьд нэг 90 минутын ч юм уу те за нэг цаг 30 минут үргэлжлэх кино. За тэгтээ нөгөө зураг авалтын хугацаа бол янз ихдээ 90 минут гэсэн зарим нь бол 50-60 хоног зүргэлсэн, зарим нь 14 хоног зүргэлжлэн. Тэнгүү тэр болгонд чинь нөгөө хоног хугацаанаас шалтгаалаад төслийнхаа том жижигээс шалтгаалаад багтаж 30 хүн, 50 хүн тэгэл тэрнээс дээшээ хүмүүс ажилдаг. Тэгэхээр тэр болгоны эдис болгонтой харьцахаар тэгэл хүн болгоны характерыг аянд нь тааруулах гэж үзэн таарахгүйд нь тэгэл одоо өөр ямар арга хэмжээтэй тэгэл аваад ажиллахаа урагшлахаас өөр арга байхгүй л дээ. Orange Entertainment бол одоо яг продюсингийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа цөөхөн компаниудын нэг харьцангуй маш их одоо төсөлтэй.
төрөл жанрын хувьд ч гэсэн одоо маш олон байна. Тэнгүүд продюсер баяр жаргалын хувьд ч гэсэн жанр харгалцахгүй юм бол ажиллаж байгаа шүү дээ. Тэгээ одоо ажиллаж үзээгүй жанр юу? Нөгөө нэг юу маань манайх одоо үйл ажиллагаагаа яг 2016 онд анх эхэлсэн. Яг анхны кино маань Иркет гээд 5 ах Бондола фильмтэй хамтарсан кино байсан. Тэгэл Хормын даашинцтай бүсгүйгээд би болохоор яг Иркет киног дүнгэж яг 6 авалт дуусах үеэс нь эхлээл ер нь одоо л ажиллаж байна. Энэ хугацаанд бид тэднийг дунд нь бол нөгөө драмын жүжиг, хүүхдийн жүжиг, дээрээс нь нөгөө тайсны comedy club энэ төрлүүдэд оруулахад бид эднийг 53 яг одоогийн байдлаар тийм 53 бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн байгаа. Тэгэд 53 бүтээгдэхүүнийх нь 20 гаруй дээр нь би гардаж ажилласан бэлээ. Тэгээд энэ дунд тэгэл өста жанр л байна. Өста одоо аимшигын төрөл жанраар өста ажиллаж үзээгүй юм бэлээ. Тийм аимшигын төрөл дээр л нэг л мэдгүй одоо эсвэл тэр нөө яг тэгэж татагдах зохиол нь хараахан гарч ирээгүй юм болов. Тэрнээс бусад жанраар бол ер нь ажиллаад үтсэн хаал гэж боддог. Одоо ингээл нөгөө киноны зохиол уншиж ин гэдэг чинь миний хувьд болохоор яг өөрөө хувьд яг наад аимшиг кинонд ирчихэд би ерөөсөө ч өөр аимшиг кино үзэж чаддаггүй байсан гэж байгаа шүү. Тэгээд зохиол ирж байгаа байхгүй юу? Аимшиг киноны зохиол ирсэн чи бүр уншиж чаддгүй нөгөө зохиолоо. Тэгэнгүүтээ нөгөө зохиолоо явуулсан найз руу залгаа. За би зохиолоо уншиж чадахгүй байгаа юм чинь яаж энэ киноноор одоо зураг алтан дээрээ яах юм те киногоо яаж үзэх энэ нэстэ бүтэхгүй байна гэд тэгээд бас нэг өөрийнх нь хийсэн киноных нь нээлтэн дээр очиод үзлээ яалтчгүй дундаас нь бүр ингээд гараа явж байгаа байхгүй. Тэгтээ хүн нөгөө нэг давхгүй гэсэн давгаараа давна гэдэг шиг давдаг юм бэлээ л тий. Тийм шүү дээ. Тэгэл чи хийсэн үстэй аимшиг. Тэгсэн чи одоо бүр нөгөө уншдаг зохиолн тий одоо нөгөө бодож сэтгэн баг нөгөө дэсээ давцсан амар юм. Жохон харахтай болоод жохон айц нэмчих гэдэг. Жохон энэ өхөлчихгүй юм уу? Тэгээ батгаар уг нь бол яг продюсер ажил айгу сонирхолтой. Тэгээ би өөрөө ч хувьд ингээ харахаар нөгөө төрний жанр харгалзахгүй гэдэг нь ихэнх одоо өөр продюсеруудын хувьд жанр дээрээ дагнаад бүр мундаг болж байгаа продюсерууд их байна. За одоо би энэ нийтмийн төрөлтэй холбоор ингээд кастингач сайн бүрдүүлж чадчихээн, зохиолооч одоо асуудалгүй байлгах чинь гэдэг юм да. Тэр ингээ бүх жанр аваад мэдчихээн гэдэг шиг. Гэтэл өөрөө бол бүх жанр руу ордог тий. Тэгээ жанр бол зөндөө ааш та. Тэгээ ярих юм бол ажлын тэгэл эн чинь нөгөө шаардлага бид нар чинь тэгээд нөгөө нэг юм бас чөлөөт уран бүтээлчд бас биш шүү дээ. Эн чинь бол компани гэдэг өөрийн гэсэн төсөв төлөвлөгөөнийхөө дагуу ажиллах хэвээр бид нар ажлаа цалгардуулах юм бол арын компани үйл ажиллагаа доголдсон шүү дээ. Тэр утгаараа бид нар одоо энэ жанр чинь таалагдах байна. Энэ чинь энэ дээр чи ажиллахгүй гэд гомдлоод ч юм уу гоншгоноод авах тийм ирэх байхгүй. Тэр утгаараа бол мэдээж тэрэнд бол нэг гэхдээ мэдээж продюсеруудын хувийн сонголтууд байлгүй яах вэ? Тэр мэдрэмжийн асуудлаа оруулах нь бол оруулна. Тэгэхээр бол одоо цаашд аимшигын кинонууд дээр ч ажиллах л байх гэж л бодож байгаа. Тэгээ түрүү нөгөө хэлсэнчлэн бас нөгөө яг чиний сая ярианаас л нөгөө нэг энэ ажил чинь юу сонирхолтой ингээд гэдэг дээр нэр бид нар чи өдөр болго өөр юм хийдэг. Ямар ч юм маргааш очоод яг за тэр хийгээд явна гэдэг тийм байхгүй. Бидний өдөр болго өөр surprise хүлээж яадаг. Тэгэхээр тийм юунд ч нөгөө нэг юм бэлэн байх тийм сэтгэл зүй ингээд ямар ч surprise хүлээж иж болдог. Тэр нь нөгөө талаа хамгийн ажлын минь сонирхолтой эсгүүд бах тий. Тэгээ тэрийг нөгөө хамгийн гол нь давж гараад ч юм уу те тэрийг ингээ болгоцсны дараа нөгөө тэр ялсан мэдрэмж ч юм уу давцсан тэр мэдрэмж нь өөрөө бас их гоёгаад тий. Тэгээ үзэгчдийн хувьд одоо л нөгөө нэг олон нийтийн хувьд продюсер гэж хин юм бэ? Найруулагч нь юу юм бэ? Спонсор гэхээр хин юм бэ гэдэг нэг юм ялгаанууд ингээ жоохон гарч ийнууд гэж бол би зүгээр хувьдаа хараад байгаа. Чиний хувьд болохоор ер нь тэр ялгаануудыг одоо мэдэрч байна уу? Яг нөгөө нэг өмнөх үе хуучин болвол яг одоо бидний 10 жилийн өмнө юм уу гэд ярих. Тийм бидний нөгөө одоо би ч одоо энэ салбарт 8 жил гэхэд чинь 8 жилийн өмнөх за 10 жилээс 10 жилийн өмнөх гэдэг ч юм уу тэр одоо ажиллаж үзээгүй үед бол нөгөө продюсер гэхээр нөгөө хөрөнгө оруулагчаа шууд продюсер гэд хүлээгээ авчдаг. За чи нэг барилгын компанитай хүн байлаа гэхэд нэг хүн кино их гэсэн маа гэсэн чинь нэг тодорхой мөнгөн дэмжлэг үзүүлэнгүү тэр хүний продюсер гэдэг тайтлаа өгчдөг байсан юм л. Гэтэл тэр хүн ч болохоор хөрөнгө оруулалт болохоос биш тий. Тэр хүн чинь тэр төслийн тухай үйл явдалд нь орооцолдохгүй анханасаа юу ч мэдэхгүй магадгүй тэр гаргасан мөнгөө тодорхой хувийн ашигтай ч юм ажиллавал тэр хөрөнгөө аваад одоо хувиа аваад үлддэг байсан бахал та. Одоо л нөгөө
одоо энэ стриминг үйлчилгээнүүд маань өөрсдөө айгуу тийм хүчтүрж орж ирснээс болоод Nomadia Pictures хүлээгүй те тэгээд Woo, Sky Media гэд маш олон продюсингийн компаниуд гараад эндээс яг продюсер гэдэг чинь зохион байгуулалтыг бүрэн хариуцдаг юм байна. Нөгөө талдаа найруулагч буюу уран бүтээлч нарт уран бүтээлээ чөлөөтэй хийх тэр боломжийг нь олгох юм. Тэрнээс нэг найруулагч ч юм уу жүжигч ингээд уран бүтээлээ бодмоор байдаг. Гэтэл хажууд нь бичиг цаасны ажил зохион байгуулалт те хоол яах уу ийх үү хоол ундны мөнгө төгрөг дутж гинөө барьж гинөө тэр болгонд ингээд тархиа гашилгаад тах юм бол тэр хүнээс ч олигтой бүтээл гарахгүй л дээ. Тэгэхээр энэ ажлыг нь л хөнгөвчилж хийж өгдөг л хүмүүс ч одоо менюс юм да. Гэтэ ингээ ярихаар нөгөө өөртөө магтж байгаа юм шиг байж магадгүй боловч яалтчгүй эн чинь нөгөө яг үйлдвэрлэл те нөгөө бизнес гэдэг утгаараа явах юм бол тэнд хэрэгтэй хооронд уран бүтээлч болон одоо тэр инвесторууд, спонсорууд, компаниудыг бүгдийг нь хооронд нь холбох аягүй чухал үүрэгтэй хүмүүсээс байгаад байгаа шүү дээ. Тэгэнгүүт одоо продюсингийн компаниуд өөрсдөө продюсеруудыг бас дотор нь одоо ялгаж хөгжүүлээд байгаа тийм. Одоо line producer-ууд байж гэдэг юм уу. Тийм. Тэгэнгүүт нөгөө нэг бид нар чинь нөгөө манай нөгөө киноны нөгөө кредит нэршил гэж ядаж тэр нь ихэвчлэн нөгөө зөвлөлтөй холбоод улсаа Оросын албаны улсын яг тэр үеэр л явдаг байсан байна л л дээ. Ер нь дандаа ерөнхий зураач, ерөнхий найруулагч тэнгуүтэ нөгөөх нь сүултээ ерөнхий продюсер хоёр хүн байснаа нэг нь ерөнхий болоод нэг нь гүйцэтгэх болоод тэгээ авангууд нөгөө энэ нэршил маань өөрөө англи хэл рүү орчуулад ирэнгүүт айгүй нөгөө утга 100 алдаанууд гарч ирээ. Тэгээд тэгвэл англи одоо тэртээ тэгвэл дэлхийн Холливуудыг дагаал яг л энийг англи нэршлийнхаа зарчимд ороод байгаа юм чи бид нар тэгвэл энэ англи үгийг нь монгол руу яг ингээд утгаар нь байвал яад юм бэ гэсэн л тийм одоо л ер нь тэгжил хүмүүс ажиллаад байна л да. Тэгээ ингээ харахаар ерөнхий гэдэг нэршил өөрөө айгу буруу нэршил болоод general producer гэж одоо Холливуудын ямар ч тайтл дээр байдгүй шүү дээ. Тэрнтэй адилхан продюсер бол хамгийн том нь одоо юу продюсер гэдэг яг тэр нөх бүтээгч хүн шүү дээ. Санаачлагч бүтээгч. Executive producer буюу гүйцэтгэх продюсер нөх хөрөнгө оруулагч компани болон түүнийг толгойлж байгаа захирлууд гэдэг хүмүүсийн executive producer тэрний дараа line producer буюу монголоор үйл ажиллагаа хариуцсан продюсер яг өдөр тутмын санхүүгийн үйл ажиллагааг хариуцсан илүү өдөр тутмын үйл ажиллагаанд оролцож явж байгаа. Дараа нь болохоор associate producer, co-producer гэдэг хамтарсан продюсерууд гэдэг манайх ч одоо ингээл аливаа төслийг чинь ганцхан компани хийх байгаа шүү дээ. Айгүй олон компаниуд дандаа хамтарч хийдэг. Нөгөө талынхаа хамтарсан продюсеруудаа co-producerууд гэдэг маягаар тэгээд дотроо ер нь бид англиад бид ч гэсэн ер нь ингээд англиас байгаад байгаа. Тэгээд энэ нэршлиг нэг юм зөв нутгшуулах гад одоо кредит эдэр дээр ер нь ашиглаад явж байгаа. Ер нь бол нөгөө түрүүн ингээл дахиад нэг 10 жилийн өмнө ч юм уу гэдээ ярихаар зөвхөн энэ ингээл нэршлийн тухай яриад байгаа юм шиг боловч нөгөө ажил үүрэгтэй холбоотой тэгээ дээрэс нь хин удирдуулахтай холбоотой асуудлуудаас ингээд ялцчихгүй яригддаг тий. Гадны нөгөө уран бүтээлчтэй ажиллахаар хөөе одоо тим продюсер ийм одоо найруулагчийн багт хэдэн тим хүн гэхээр энэ яг юу хийдэг вэ ингээд баг бид нар өөрсдөө ингээд ойлгохгүй. Гэхдээ яг ажил үүргээр ингээд хуваахаар яалтчгүй одоо line producer гэж тустай байх хэрэгтэй юм байна. Энэ нь бол тийм үүрэгтэй юм байна. Гэхдээ тэрийг нь хэн удирдах юм бэ гэдэг одоо бүтцийн хувьд ч юм уу зохион байгуулалтын хувьд одоо харьцангуй ойлгомжтой болж байгаа. Тийм. Тэгээ нөгөө юу юм бэлээ л нөгөө инди кино гэл байдаг шүү дээ. Арай нөгөө нэг баг төсвөр хийдэг. Тэгэнгүүт хинч кино хийж болно шүү дээ. Хоёулаа нийлж агаад зураглаач нэг найзгаа гуруулаа байлаа гэхэд гуруулаа бол нэг юм цөөхөн бүтэц бүрэлдэхүүнтэй одоо баг төсвөр хийх тусмаа хоорондын тэр нөгөө ажил үүргийнхаа хуваарийг ингээд дотроо яриад зохицуулчих ингээд боломжтой. Гэтэл бүтэц томроо төсөв томроо тэрхийн тулд нөө төсвийнхаа үр ашигтай байдлыг хангахын тулд шатанда хариуцлагатай яг өөр их ажлыг хийх позишн болгон дээрээ байх хэвээр тэр утгаараа бол нөгөө яг л ингэж яг зөв нэршлийн нөгөөд ажил үүргийнх нь хуваарийг тухайн үнээсээ буцаагаад шаардлага тавьсан л айгу зөвтгөл юм байл л дээ. Тэгэхгүй болохоор нөгөө нэг хүнд хит хачаал очичдаг. Зарим хүмүүс ингээд яг юу хийхээ ингээд мэдхгүй гайхаад байх ч юм уу тий. Тэгэхээр энийг л хамгийн зөв зохицуулж байгаа юм чинь л одоо энэ кредит хуваарлалт байгаа юм л да. Одоо бол одоо саяхан хэд хоногийн өмнө ч гэсэн ингээл Монголд гадны уран бүтээлчтэй хамтарсан киногоо нээлттэй хийж гин. За монголчууд өөрсдөө гадаад орнуудад очиж одоо продакшн ажлууд бас хийж гин ч гэдэг юм ингээд бид нэр харьцангуй богино хугацаанд маш юм өсрэлттэй хурдтайгаар одоо Монголын кино урлагийн уран бүтээлчид бол маш сайн ингээ өсөө явж байгаа. Гэхдээ энэ өөрөө бизнес олж
одоо яг мөнгө олдог тий. Мөнгө олсноороо тэнд ажиллаж байгаа уран бүтээлч болон тэнд хөрөнгө оруулалт хийсэн хүмүүс хүртдэг болох, тэрүүгээр амьдралаа авч явдаг болох хугацаа ер нь хэр ойрхон байна? Одоо яг энэ жил нөгөө Монголын кино урлаг үүсч хөгжсөний 90 жилийн түүхт болох гээд байна л да. Тэгээд соёлын амнаас ч гэсэн энэ түүхт арга хэмжээг тэмдэглэн өнгөрүүлэх ажлын хэсэг байгуулад түүгээрээ дамжуулаад одоогийн яг уран бүтээлчид энэ шаардлагатай одоо зүйлсүүд болон тэдэрт буцаагаад ямар одоо давуу талуудыг олох вэ, ямар арга хэмжээ зохион байгуулж болох уу гэж яг ярилцаал эхэлчихсэн. Тийм үе яа. Тэгээд яг надад бол яг л тийг санагдаж байгаа нүг кино урлаг энэ салбар угаасаа яг манай улс чинь өөрөө л хөрх ингээл бас нэг хөгжгөө л ядаал нь шүү дээ. Тэрнтэй адилхан энэ салбар бол бас л яг нэг юм хөгжгөө хэдийн 90 жилийн одоо түүхтэйч гэсэн яг нөө юм цэвэр бизнесийнхаа зарчмаар бол яг л одоо бас хөгжлийнхаа гараан дээр ирчихсэн л гэдэг шиг л харагдаад байна л да. Бизнесийн зарчимтай яг цэвэр бизнес болоод энэ чинь кино урлагч нь өөрөө бизнес шүү дээ. Энэ нь яг зөв голдролтой ороод одоо явах юм бол уран бүтээлч тийм ээ амьдрал дээшлэн амьдрал дээшлээд ирэх юм бол нөгөө толгооноос нь гарч байгаа тэр уран бүтээл сэтгэлгээ нь илүү нөх ахуугаас ангичраад илүү бүтээлүүд гарах боломжтой байгаа тахгүй. Тэнгүүд яалтчгүй бас манай энэ салбар бол харьцангуй яг Монголдо байх юм бол үнэхээр жижигхэн салбар одоо нөгөө нэг та үзэгч нар ч гэсэн одоо мэдж байгаа те кино урлаг юунаас одоо нөгөө тоо зарладаг болсон шүү дээ те. Тэгэхээр ингээд нөгөө театрын үзэгчдийн тоог ингээ харж байхад бол яг Монгол кино үзэгчдэр бол бас тийм их биш. Гэхдээ сайнууд нь бол бас сайн байгаа. Тэгэхээр мэдээж юм болго хоёр талтай сайн кино хийвэл бас үзэгч боломж байгаа дана боломж нь. Мэдээж тааруу кино хийвэл үзэгч бол байхгүй. Гэлээгээд нөгөө тэгшүртэмжтэй байдал буюу нөгөө олны танил хүмүүс болохоор харагдаж байгаа жүжигчтэл харагдаад тэгээд нэг юм магадгүй боломжтой баян сэтгэлийн юм шиг харагдаад байгаа ч гэсэн яг арын албаны уран бүтээлчд маань нэлээд хүнд хүчээр ажлыг хийж байгаа ч гэсэн бас яг тодорхой үнэлэмжтэй бас цалин мөнгө хангалттай байна уу гэж бас жоохон хэцүү л дээ. Гэхдээ нөгөө талдаа басчгүй гадны бас сайн нөгөө бид нар гадны уран бүтээлчдийн юуг авсан байхгүй нөгөө үнийн саналыг аваад бас нэг хамтарч ажиллах ажил яригадаад тэгээ харьцуулахад өөрсдийнхөө эдийн засагтай харьцуулаад тэр чинь нөгөө харьцуулаад үзэхэд манай бас уран бүтээлчдийн цалин нөгөө талаас хангалттай байгаад байгаа юм. Гэтэ хангалттай гэдгээ хоёлоо арай өөр тайлбарлахгүй л тийм нөгөө юугаараа хангалттай. Одоо нөгөө нэг одоо цалингийн доод хэмжээ дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг тухайн хөгжилтэй орнууд бол мэдээж цалин үйлс бол маш өндөр шүү дээ. Тэрнтэй харьцуулахад өөрсдийнхөө манай Монголын эдийн засагтай бол харьцуулахад бол харьцангуй гайгүй цалин бол авах нэг нь бол авж байгаа. Гэвч бас нөгөө бүтнээрээч гэдэг юм уу те тэр талаараа бол яг тийм хангалттай бас сайн байж чадахгүй болохоор уран бүтээлчд маань бас жоохон ахуйдаа хүлэгдэх тийм асуудлууд гараад энэ салбраас ажиллахгүй нэгсэндээ хүний нөөцийн тутамгшил яваандаа бол айгүй жоохон үүсэт байна л гэж хараад байна л да. Уул нь бол бас ингээд кинонд хөрөнгө оруулъя ажлыг гэсэн хүмүүс бол харьцангуй айгүй боломжтой болсон хөрөнгө оруулалт олоход бол буцаад ирэнгүүт нөгөө талдаа гүйцэтгэгч буюу уран бүтээлчдийн хүний нөөцийн тутамгшил айгүй үсээд байна. Тэнгүүд энэ нөгөө нэг ганцхан бидэртэй ч юм уу холбоотой биш цаашлаад яах юм бол нөгөө боловсролын системд нүүрэн кино урлагийн дээд сургууль, соёл урлагийн сургуульд яг юм нөгөө мэргэжилтэн бэлтгэх талд айгүй тутамгшилтай, оюутны тутамгшилтай л байгаа даа л та. Тэгэхээр тэг гайгүй болох байлгүй дээ. Гэхдээ ер нь бол харьцангуй монголчууд одоо киногоо бас гадны зах зээл дээр зардаг болж байгаа юм. Тэгээд ер нь илдэг шиг сайн уран бүтээл хийвэл Монголоосоо ч ашиг олж болж байна. Гадны одоо зах зээл дээр ч зарах бас боломжууд биднэрт бас нийцж байна гэд. За тэгээ сая сүүл бусан яваад ирсэн. За тэр бусаанд одоо сүүлд явхад Монголын кино өдрүүд зохиогдсон тий. Тэн дээрээс бас мэдээж нөгөө гадны арга хэмжээнд очих болгондоо мэдээж бид нөгөө гадны уран бүтээлчтэй уулзах, продюсертэй санал солилцох тэр болгон дээрээс шинэ мэдээллүүдийг ингээ авч яадаг тий. Тэгэхээр тэндээс бас шинэ ямар зүйлийг бас харж бодож ирсэн бэ. Нөгөө нэг яг л нөгөө гадны продюсеруудтай уулзаа тэгэл бид нар ч өөрсдийнхөө ингээд хийж бүтээсэн. За бидний яг нөгөө Монгол кино өдрөлгөөр бол яг Монгол кино маань тэр Бусан хотын соёлын ордон гэдэг кино ордон гэдэг яг нөгөө Бусаны кино наадам зохиогддог тэр том танхимд нь бол яг манай Монголын 4 кино гарсан. Шар гэгээ 366 хоног тэгээд тойрог тэгээд мөнхөө гэ баримтат кино гарсан.
Тэгэхэд тэр үзэгчтэй нөгөө нэг юм сэтгэгдэл бол мэдээж маш сайхан байсан. За дараа нь тэр бол ингээ үзэгчд байсан. Дараа нөгөө нэг мэрэгжлийн хүмүүстэй ингээд уулзаад ингээ үзэхэд яг нөө Солонгос ялангуяа тий уран бүтээлчд нуулгүй хэлэхэд та нар хэдэн төгрөгөөр кино бүтээдэг вэ гэдгийг аягүй сонирхож асуусан. Тэгээ за бид нар нэг ийм хавцаа үнээр бүтээдэг. Хөөхтэд ийм юугаар танаа уран бүтээлчдийн уран чадвар ямар мундаг юм бэ? Яг тэдний хувьд Монголын бол нөгөө нэг бүтээж байгаа өртөгч нь айгүй бага штэ. Гэтэл энэ бага өртгөөр ийм гоё кино хийж тийм танаа ингээд зураг авалт хэдэн утга санааг нь ойлгохгүй байгаа ч гэсэн зураг авалт болон зураг авалт бол бүрс хаанч гологдохооргүй юм байна. Үнэхээр гоё зураг авалттай юм. Дээрээс нь мэдээж нөгөө байгалийн сайхан нь тий тэдний харааг илүү булааж байгаа л да. Тэгэхээр ингээд би бас уран бүтээлч дээр амар бахархсан шүү дээ. Бидний эдээ зах зээл жижигхэн эндээ ингээд бидний салбар хэдий цөөхүлээч гэсэн бид нар бол гадагшаа бол бас юм хэний ч өмнөр улаахааргүй манай залуучууд бол айгүй мундаг он чадвартай гэж айгүй бахархсан тэндээс харахад. За кино хийдэг хүн өөрөө маш их кино үздэг тий. Кино хийх одоо цагч нь өдөрт юм уу эсвэл 7 хоногт юу яаж гаргаж ийг. Тэг киногоо ер нь одоо хөвчлэн хаанаас яаж төвж нөгөө сонгож үзнэ гэсэн үг шүү дээ тий. Тэр ажлаа яаж хийдэг. Мэдээж нөгөө кино их чинь нэг ажил гэхдээ судалгаа хийхтэй бусдыг үзэж харах гэдэг чинь бас дахиад нэг ялцчихгүй ажил. Яста нөгөө нэг юу кино бол бүр үзэх бүр улаан хоббитэй. Гэхдээ нөгөө нэг юм яалтчихгүй юу яагаад байна л да. Зарим одоо яг юм ачаалал авцсан үеүүдэд яг нэг төслийн бэлтгэл ажил, зураг авалт болон яг түгээлтийн үеүүдэд бол яг продюсеруудын хамгийн нөгөө нэг эд ачаалал тэр үеүүдэд бол кино үзэх завч гарахгүй л байна л да. Завтай үедээ бол тэгээд нөгөө тэр нэг жижигхэн хугацаагаа айгуу тийм чанартай өнгөрөөхийг айгуу хүсдэг болохоор би бол дандаа ихэвчлэн IMDb-ийнх нь үнэлгээг харна, ревюнуудыг уншижээж ихэвчлэн сонгож үздэг. Тэгэнгүүт яг хувь хүн маань бол яг миний сонирхол бас нэг ондоо бай. Тэнгүүд ажлын шаардлагаар бол за одоо нэг иймэрхүү кино үзье гэдээ ажлын шаардлагаар нилээх нь үздэг. Яг хувь хүн мэн нөө кап авах гэж гэдэг штэ тий. Тэгэхээр би жоох юм тийм инди төрлийн кинонуудад айгуу туртай болохоор жоох юм сонин кинонууд үзье. Үзээд дээ инди жоох арт хаус төрлийн кинонуудыг үзэхээр яг хувь хүн мэн айгуу туртай байгаа гэдэг. Гэхдээ ажлын шаардлагаар бид нар янз янзын кино бүгднийг үздэг. Тэгээд сериал бол байнга үздэг. Тэгээд нөө сериалт чинь нэг донтчгоороо тэгээд ингээд эрчиндээ тэр чигт нь үзэж дуусчихдаг шүү дээ. Шүндөө дуусна нэг юу нэг ковид үед баг Netflix үзээгүй сериалж үлдэхэд л үзэж үздэг. Тэгтлээ бүр донтож үздэг л дээ. Тэгээд эн чинь нөгөө амраад байгаа ч юм шиг ажиллаад байгаа ч юм шиг л нэг тийм эсрэгээрээ наатаж хүмүүс наад хүн чинь зүгээр кино үзээд зүгээр хөвтээд байгаа юм биш ажиллаа хийгээ судалгаа хийгээд байна гэдэг шиг тий. Тэгэл кино ч өөрөө айгу тийм нөгөө нэг хүнийг алжаалын ч тайлна баяр баясгалан тэгэл бүхэл юмыг өгдөг болохоор тэгээд чөлөө цаг бол мэдээ чөлөө цагийг нэг хэрэгсэл гэхдээ нөгөө талаас ажиллал тийм да. Одоо киноны продюсер хийж штэ. Тэнгүүт ингээ киноныхаа за би дараа нь киноны нэг юм хийж үзье да гэж боддог юм юу вэ? Зохиол дээр л илүү зохиол бичиж үзэх юмсан л гэсэн бодол байгаад идэв ш. Тэгтээ одоогоор яг ч тэгэж амарч бодсон юм бол яг зүгээр заримдаа үе тийм нөгөө яг үндсэн суур маань нөгөө бас нэг сэтгүүлч мэрэгчлээ болохоор ч тэр юм уу нэг юм зарим нэгэн санаа оронгууд одоо ингээл бид нар санаа төрөөс тэнгүүд өөрөө бичээд үзүүл гэсэн зүгээр л юм зурвсхан тийм бодлоод ал үе орж ирдэг л тэ гэж. Тэгээд би нөгөө нэг юунд амар хоббирч ажилдаг юу н костюм дизайн талдаа яг юм лук бүрдүүлэлт тэр талдаа бол бүр яг нэг тэрийг тэр одоо фэшн дизайнер ч юм стилисттэй яг ингэж хамт тэр ажилд нь оролт бүр ингэж илүү бусад ажлуудад одоо гэрлийн ажиллаа гэж би одоо гэрлийн ажил дээр юунд нь чих оролцоо юу нэг холын өглөө мэдгүй штэ. Тэгэхээр нөгөө нэг илүү ойрхон ч юм уу эсвэл миний сонирхолтой салбар нөгөө фэшн гэдэг утгаар яг киноны тэр лук бүрдүүлэлт хамгийн гоё бас хэсэг нь санагддаг. Тэгэхээр тэр талд бол би жоохон нилээн юу орж ажилдаг.
кино уран бүтээлчдээс за энэ хүмүүс маань нэг ийм юм дээр анхаарчаасаа гэдэг юм бас их байдаг те. Зохиолоо явуулахаас за эсвэл мессеж бичээд, чат бичээд төслөө харуулахаас эхэлдэг штэ. Ер нь бол ингээл нөгөө продюсер руу янз бүрийн байдлаар хүмүүс хандаж хамтын ажиллагаа эсвэл тусламж зөвлөгөө гэл авдаг те. Тэгээ тэр зүйлүүд ингээ харж хахад ингэчгүй дээ эсвэл ингээд энэ нь одоо хизээ засрах юм болооч гэмүү тэгж жоохон санаа зовж эмзэглэдэг тийм зүйлүүд юу вэ? Яг тийм л одоо нөгөө нэг бүгд бол мэдээж биш тийм нөгөө нэг цөөхөн тооны тиймэрхүү үе хандлагууд бол байдаг. Жишээ нь зохиолоо тань бид нар бол үргэлжийн мөнх бүр нээлттэй байдаг. Ялангуяа бид нар бол тийм амар офисын ажилчид яг тэдэн цагаас эдэн цагийн хооронд ажлын бус амралтын өдрүүдэд хүнтэй харьцахгүй ч гэдэг юм. Тийм зам уран бүтээлч хүмүүс чинь байнга нөгөө эрэл хайгуул хийж байгаа шүү дээ тийм болохоор аль болох өстой мессеж дуудлага бүх юмд ингээд эргэх холбоотой байхыг хичээдэг. Зохиолыг бол байнгын манай дээр би ганцхан би биш манай олон продюсерууд байнгын зохиолын эрэл хайгуул ингээ хийгээд хүмүүстэй уулзаад учраад явхад хизээд нээлттэй байдаг. Гэвч зарим нэгэн хүмүүс болохоор зохиолоо танилцуулъя гэл тэгэл окей за танилцуул гингүүд нөгөө SMS чат бичиж байгаа юм шигээр бүр тгээ уулцсан ч тохиолдлууд байдаг. Юу сүгүй зохиолоо ингээд компьютер чатаар явуулж байгаа. Тийм тэгэхэд ингээд санаа ч юм уу логлайн за мэдээ бүрдэн заавал эхлээд бол нөгөө бүтнэрний зохиолтой бол танилцгаалгүй эхлээд синопсис логлайн за тэл тритмент гэд явдсан шүү дээ. Тэгэнгүүт одоо синопсисоо ч юм ингээд нөгөө кирилл латин үсгээр латин үсгээр ингээд чат бичиж байгаа юм шигээр ингээд чатуудаар явуулж тэр бол нэгт амар юм бүдүүлэг юу байгаа таахгүй яагаад энэ чинь бас ажил шүү дээ ажил явж байхад тэр хүн тэр чинь тэгж ядаж монгол хэлээр word-ийн файл дээр шивээд тэгээд нэг мэйлээр илгээх гэдэг чинь зүгээр хүний анхан шатны соёо шүү дээ тийм зүйл байхгүйгээр илгээх тохиолдлууд бол байдаг зохиолт дээр бол дараагийнх нь болохоор нөгөө пичэ бэлдээд бидэртэй айгүй олон хүмүүс уулзлаа л да. Тэгээд пичиг ингээд харахаар бид нар чинь бүх юм тоо худлаа хэлдгүүж тоон дээр л үндэслэж ингэж гаргаж байгаас тэнгүүд зарим одоо ялангуяа нэг юм туршлага тэр бас туршлагатай холбоотой хитрхи амар юм төсөөлөл нь бүр амар өндөрт орлогын төсөөлөл ч юм уу ерөн зах зээлийн төсөөлөл нь маш өндөрт тэгээд яагаад тэр тоог хаанаас аваад тавьчихсан бэ гэдэг ямар ч судалгаа байхгүй тэнгүүд чинь Улаанбаатар хот зүгээр юугаар яриа 1 сая хүнтэй бай гэхэд 1 сая үнээр баг пледийн үнээр үржүүлээд ингээд гаргацдаг ч юм уу тий. Нөгөө театрын судлалын тоог за ядаж 50% үзүүлээд нөгөө бүх танхимын тоогоор нь бод. Тэнгүүдээ 50% ч биш 100%-аар нь ч зарим нь ингээд тэнгүүд энэ тал дээр нөгөө одоо пич бэлдэж байгаа яг продюсерүүд те уран бүтээлч нар бол жоохон судалгаатай байх нь хамгийн зөв байгаа. Ядчил одоо сарцсангуу тоо зарладаг болсон шүү дээ. Тэгэд энэ дээр ашиг орлогынхоо тооцоолыг зөв хийх нь айгу жүжигчд дээр бас нэг асуудал байдаг. Тэр нь ялангуяа бас шин залуу жүжиг бид нар ингээд нөгөө соёл урлагийн их сургуулийн дүнгиж төгсөж байгаа болон олон энэ урлагийн сургуулийн хүүхэд болгоныг танихгүй штэ. Тэгтээ бид нар байнгын кастинг ингээд зарладаг. За кастинга зарлахтаа ингээд эхлээд эхний ээлж нь мэйлэр зургнуудаа явуулаач, сошиал хаягуудаа бичээд үлдээгээч гэл анкетуудаа явуулаад тэгээд тэгэнгүүт битүү фильтртэй доошоогоо харсан инстаграмын юм селфи 9 шидийн фототой зураг явуулчихдаг. Тэндээс бид нар яаж тэр жүжигчэнгөө энэ хүн юм байна гэж сонгож буцаад эргэж холбогдож чадахгүй штэ. Тэнгүүд нэгт инстаграмын болон маш их фильтрүүд ашигладаг. Гэтэл жүжигчин хүн бид нар оригинал нүур царайг нь харж ээж, найруулагч нар харж ээж за энэ тохирох дөрөв гэдгийг сонгоно. Тэгээ хоёрт нь мэдээж урагшаага яг ихц харсан портрет байх тусмаа сайн дээрэс нүрээ будаагүй үсээ ингээд тэ чихээ гаргасан ийм байхгүй яг нэг юм инстаграм ингээд хойжууд шиг ингээд харцсан зураг гоё өнцгөр авсан. Тэрийг ч харахаар нөгөө найруулагч нар чинь юугээл сонгов дээ. За окей. Тэнгүүтээ зарим нэгэн тал за энэ охиныг нэг харъя да гэд охиныг ч юм уу хүүхдийг харъяга бид нар буцаагаад сошиал аккаунт руу орох шаардлагатай болдог. Гэтэл тэрийг логтчдаг. Логт хийгээд ингээд тэгээ ямар тэгчээд ингээд нэг үсэндээ ажил хайгаад тэнгүүд нөгөө нэг портфолио гэдэг чинь шүү дээ. Тэгэхээр уул нь бол ялангуяа шин залуу жүжигчд нь өөрсдийн гэсэн нэг тим юмтай болоод яг нэг Instagram, Facebook, сошиалч гэсэн тиймэрхүү байдлаар ингээд нэг
тодорхой хэмжээний зураг мургаа хийгээд ингэж хөгжүүлэхгүй бол одоо чинь дэлхий чинь бас даяарчлагдсан тий өчнөө гадны бас уран бүтээлч нар Монголоос тийм ийм гоё хатны дүрвч гэдэг юм мэдгүй одоо ингээ хайгаад явж байхыг үгүйсэхгүй ш тэгэд бөө ингэсэн зурагтай байх юм бол тэр хүмүүс чинь сонгогдохгүй л гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр тэрэн дээрээ шин залуу жүжигчд минь жоохон анхааруул цохилтой санагддаг. Гэтэ шинэ залууч бас биш юм байлээ. Бас ихэнх жүжигчд ер нь ихэнх жүжигчд яг зураг ингээд харуулъя ч гэдэг юм уу те өөр ингээд хүмүүс санал болгоё гэхээр ёстой заримынх нь бүр фэйсбүүкийн ухаад зураг олддог. Эсвэл бүр дээр үеийн залуугийнхэн зураг нь л байгаад байдаг нэг шинжилсэн зургууд энэ төр бас байдаггүй тийм. Тэнгүүд яг дотоодын зах зээлдээ бол бид нар ингээд олон танигдсан ч юм уу жүжигчин бол шууд нэрээр нь за тэр гэд ингээд хилчиж ингээд кастинга хийчих болж байгаа. Гэтэл гоё залуу жүжигчтэй шинэ залуу дүр төрхийг гаргая гэхээр тийм байдалтай байгаад гэдэг нь айгүй харамсалтай. Хоёрт нөгөө юм кастинг бол бас ингээд байнгын сошиал дээр ч юм ингээд зарлагддаг. Тэнд ингээд айгүй итвэх муутай оролцох үеуд байна. Гэхдээ заримдаа бол маш идэвхтэй байдаг. Тэнгүүд тэрэндээ ингээд сайн оролцоож тэгжээж л одоо ялангуяа шинэ залуу соёл урлагийн сургуулийг дүнгиж төгсөж байгаа залуучууд гарч ирнүүхээс бид нар байнга очиод тэнд ийм хэдий бид нар байнга юу яаж ирэл хайж байгаа л да. Гэхдээ л бүгднийг нь мэдэхгүй шүү дээ. Тэр мэдэх боломжуудыг өөрсдөө олгодог байгаа ч л гэж боддог. За хоёулаа нэг амсгийг гоё юм байлаа. Энэ л болохоор ингийн хормог байхгүй. Манай одоо подкастыг хамтран ажиллаж байгаа. Тэгээд бидний одоо мэдээж нэг уран бүтээлийн хувьд хамтрагчгүйгээр нөгөө альва нэг зүйлийг хийхэд хэцүү шттэ тий. Энэ л болохоор Өмнө Говь аймагт ингээд үйлдвэрлэл нь явагддаг. Одоо бүрэн автомат ингийн сүв боловсруулах үйлдвэрээс ирсэн хормог байна. Тэг ингээд шууд ууж болно. Nice. Монголын говь нутагт аж төрдөг хосгүй нэгэн амьтан болох Монгол тэмээнийхээ шимт сүг боловсруулж олон улсын стандартад нийцсэн хугацаа уртсгагч болон нэмэлт бодис агуулгыг цэвэр сүгээр боловсруулсан ингийн хормог худалдаанд гарлаа. Camwell брендийн ингийн хормогтой хамт өдөр бүр эрүүлжээ. Тэгээ нөгөө ингийн хормог чинь их олон талын ач холбогдолтой юм билээ. Тэгээ сайн нөгөө амар хойлоостой завсар харин тийм амьсгаа авахгүй барыг ярьж байгаад чинь тийм. Тэг Camwell гээд Camel Wellness гэдэг нэртэй. Ийм ингийн хормог байгаа. Хүүхдүүд болон хүмүүс ингэ шууд ууж бас болно шүү. Тийм байна. Амтамж гоё юм байна. Зарим ингийн хормог чинь амар бүр хитшүүн зарим эсвэл тий. Тэгэхэд энэ бол шууд ухаад цаадсан байдаг. Тэгээ нөгөө шинээрээ шууд Улаанбаатарт ирж байгаа болохоор манай нэвтрүүлэгч гэсэн яг ингээл дугаар болгон дээр ингээд ирдэг. Ийм бүтээгдэхүүн бас байна. Тэгээ энтэй холбоотой яриулаа. Кинон дээр ингээд нөгөө надаа зүгээр л тэгж бодогд зүгээр миний хувьд чи хичнээн нөгөө тэр уран бүтээлчтэй ингээл за одоо ажлыг нь хийх хэрэгтэй зүйлийг бэлдээ гэсэн ч гэсэн хамгийн том асуудал хоолундны асуудал гэдэг тийм. Хаана очихоос ахуулаад за хэрэг ингээ бүр хотод биш те ингээд хөдөө байх юм бол хоолундын яах вэ? За нөгөөд маань ялангуяа нөгөө натурт гарсан хүмүүс хааныг амттай мэдмээр байдаг ч гэдэг юм уу те. Энэнд хүртэл продюсер давхар санаа тавьж нөгөө ээжин юм шиг их юм шиг те. Тэр үргийг хийдэг үстэй. Тийш тэгэлгүй яг тэгээд нөгөө нэг олон цагаар ажиллахаар чинь тэгээ ялангуяа нөгөө ариал бичний хөвчл нөгөө биеийн хүч энерги зарцуулж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ мэдээж сайхан хоолтой байвал бол бас тэр чинь нэг төрлийн бас нэг тодорхой кайф авах юмнээс тэгээ хоол унд муутай бол мэдээж маш их гомдол ирнэ. Тэгэл гомдолоос ирэлгүй яг ирдэг. Тэгэл тэр болгоо нэг за одоо ямар яг уу магадгүй тогоочоо сольж үсэх юм уу, катерингаа сольж үсэх юм уу, стамттангаараа яах юм уу гэж айл болох зохицуулахыг л тэгэл энд угаасаа л бас л ялчгүй бид нар оролцоод явахаас өөр аргагүй. Тэгээд яг одоо бол бас илүү нөгөө line producer-ууд маань энэ тал дээр илүү ажиллаад явчихд болохоор сүүлийн үед гайгүй л байна гэсэн. Тэгээ бас яг ингээд кино одоо үйлдвэрлэл сайн хөгжөөд эхлэн зөвхөн киноны хоол хийдэг хүмүүс хүртэл гараад ирсэн шүү дээ. Тэр хүмүүс чинь бүр илүү мэдрэмжтэй болсон. За энэ олон хүн байгаа юм чинь ийм хоол өгчээ, шүн ажиллаж байгаа бол ийм юм үгүй гэх. Тэгээ нөгөө хоолнд нь хүртэл жүжигчээд уран бүтээлчд тасцсан те. Ингээ ботхоор нэг зүйл сайн хөгжүүл тэрийг дагаад бас маш олон нөгөө бизнесийн бас юм чиглэлүүд гарч болохоор. Тий. Одоо
одоо нэг тогооч натуртай ч юм уу тийм кинонууд бол тогооч нараа яг ингээ аваа явдаг бол одоо л бүр хотод нүг катерингийн яг үйлчлэгээ бүр яг л ингээл юу тийм эрүүл ахуйн шаардлагыг хангасан яг сав баглаа бодолтой тэгээд өөрсдөө хүргээд өчтөө бид нар чинь объект солио зураг авчдаг болохоор тэрэнд нь хүргэж өгдөг тийм үйлчлэгээнүүд нэгдсэн байна. Дагаад нөгөө бид нар чинь техникийн том машинууд тэрэгнүүд ч аюу хэрэг болж штэ тэрийг дагаад яг нөгөө альфаар одоо түрээсч гэдэг юм уу те эсвэл өөр төрлийн машинуудын түрээсч гэдэг юм. Тэгэхээр энэ төрлөн ч гэсэн ингээ хөөрхөн хөгжөөл явж байна л та. Энэ бол тэгээд өстой яг л энэ салбар чинь хөгжөөд байгааг нь л бас нэг илэрхийлэл баг гэж бодож байгаа шүү дээ. За баяр жаргалын хувьд өөрийгөө хөгжүүлэх талын одоо зүйлүүд дээр хэр их цаг гаргаж байна. Ягаад тэгэхээр маш завгүй байдаг тий. Уулзыг эц заримдаа баг хэдэн сараар уулзаж амждаггүй. Гэтэл дандаа ажил гээд яваад ахгүй хүн чинь бас нэг өөрийгөө шинчлэх, өөрчлөх, сайжруулах нэг тэр цагууд бас юун дээр ямар цагийг гаргаж байна. Ажил дээр цаг. Яг нэг сүүлийн үед бол яг ялангуяа одоо яг би дүнгиж энэ мөрчиг нээгээд энэ байгаа болохоор эн чинь өөрөө тэр нөгөө удаан хугацаа зарцуулсан болохоор яг хүссэн үсээгүй яг л энэ чиглэл рүүгээ л илүү анхаарчаалаа л да ажилдаа л хамгийн анхаарлаа. За тэгээд түрүүний хэлсэнчлэн мэдээж одоо нөгөө биний яг дараагийн нэг бид нар чинь маш гол юм нөгөө нэг өөрсдийнхөө яг ингээд ном уншаад ч юм амар юм бичээ тухайнтай болох гээд ч юм хөгжүүлээд авах гэхээс илүү нэтворкинг маш чухал байдаг. Тэр утгаараа бол хамгийн чухал зүйл бол за цаашлаад гэх юм бол ёстой гадны уран бүтээлчдийн туршлага судлах тэднэртэй эргэх холбоотой нэтворкингтэй байна гэдэг өөрөө айгүй том давуу тал юм байна. Олон улсын фестивалууд гадны тэр одоо болж байгаа юмнууд очиж үзээ тэндээс нүдээр хараад туршлага хуримтлуулаа. За энэ дээр нэг ингэх юм бол бас нэг ийм боломж байдсан байна гэж тэрийг хараад тэрэн дээр тулгуурлаад тий цаашдаа яаж хөрсөн дээрээ буулгах уу гэдэг юм. Энэ тал дээр бас ажиллах нь бидний хувьд одоо нэг өөрсгөө хөөрхий хөгжүүлж байгаа царай нь юм уу да тий. Тэгээд одоо хоёулаа нэг 20 жилийн дараа ч юм ингээд дахиад суугаад ярил л та. Тэр үед ер нь ингээд баяр жаргал юу хийж бүтээсэн. За одоо би одоо ийм юм хийж байна. Ийм хүн болсон гэд байх бол одоо тэр төсөөлөл би жоохон нэг юм юм уу талтай жоохон юм зурагтаар гарах одоо нэг юм жоохон талтай жоохон айгу муу байхгүй. Тэгэхээр бидгүй тэгэл 20 жилийн дараа ямар ч хийсэн миний нөгөө мэдээж хамгийн гоё юм чинь тэр чиний хийсэн нөгөө найруулагч хүнд нэрийн хуудас байдгүй чиний юу нэрийн хуудас бол чиний кино гэдэгтээ адилхан бас байх юмсан л гэж хүсдэг шүү дээ. Би ийм юм хийсэн шүү гэж хэлхээс илүү энийг чи хийсэн юм уу? Энийг чи хийсэн юм уу гэдэг тэр л хамгийн гоё магтаал юм болов гэж боддог. Тэгэхээр тэр магтаалын л эзэн байхыг л хүсэж байна. За тэгээ битэрийн нөгөө ярилцах цаг ер нь дуусгах гэж байна. Харин төрөөхөн л одоо ингэж хэлсэн. Тэгээд хөвчлэн ойлоос нөгөө уран бүтээл бас нэлээх ингэж ярьж байна. Тэгээд продюсер болъё гэж боддог хүмүүсээс их байдаг юм билээ. Одоо өөр мэрэгчлээс шилжиж орж ирэх юм эсвэл продюсер ажлыг амархан барыг би чаднаа гэд ингэ бодож байгаа. Тэгэхээр өөрөө чинь ингэ нүдээр харахаар ямар хүн ер нь хамгийн сайн продюсер байх боломжтой, чадвартай гэж боддог вэ? Маш нээлттэй хүн. Ер нь маш нээлттэй уян хатан одоо нэг юм юу байдаг штэ юм нөгөө хувийн амьдралдаа хитрхи их цаг зарцуулдаг ч гэдэг юм уу. Тэгэхээр бас жоохон хэцүүлтэй энэ ажил чинь хүсүүсээгүй тийм байлгахыг хүсэхгүй. Тэгэхээр нөгөө юугаар маш уян хатан цагийн хуваарлуу ажилдаа одоо чин энд салбарт орж ирэх юм бол тэгэл өстой чин сэтгэлээсээ бүх юмаа зарцуулах цаг хугацаа зарцуулахаас өөр аргагүй болон тэрэнд мэдээж бэлтгэлтэй байх хэрэгтэй. Хоёртон гэх юм бол нөгөө маш олон хүнтэй харилцах болохоор эвдүүгтэй хүмүүстэйгээ ингээ харилцаж хүмүүсийг өдөртөн чиглүүлэх нь айгүй зөв болов. Гуравт нь бол мэдээж одоо нөгөө нэг юм дурлаж хийсэн ажил болгон л хамттай шүү дээ. Тэгэхээр өөрөө яг энэ кино урлагийн салбарт ажилладаг өдөртөн зохион байгуулах авьяастай. За мэдээж санхүүгийн тодорхой тооцоо бол мэдээж одоо хэл устай англи хэлнээс ахуулаад ийм байх юм бол энэ салбарт бол хамгийн одоо боломжтой бизнес удирдлагаар сурсан байна уу, сэтгүүлчээр сурсан байна уу, найрлагчаар сурсан байх чинь хамаагүй эндээ дурлаад ингээ ажиллах юм бол мэрэгчл
болгоод явах бүрэн боломжтой л гэж харж байна л да. Тэгээд яг мэдээж шууд продюсераар ажиллахаас эхлээд яг продакшнд ороод продакшн менежерээр ч юм уу тий ажиллаж үзээд тий яг би энд юу н байх нь мөн үү биш үгээ мэдчихээ тодорхойлоод үлдэхгүйсгээ шийдгэн зүг байх. Тэгээд нөгөөсөө энэ завшааныг ашиглаад гэдэг шиг нэг зүгээр сонирхуулгаад сая бидэд мөрч киноныхаа юугаар мөрч киногаа хийж байхдаа making movie гэж яадаг шүү дээ. Арын behind the scene зураг авалтаа баримтат кино болгоод тэгээд одоо тун утгахгүй одоо үзэгчтэй хүрэх хорлоо гэд бид нар баримтат кино хийсэн. За манай making-ийн багийнхан тэгээд хорлоо гэдэг баримтат киноны ямар учиртай вэ гэхээр нөгөө хорлоо гэд манай сайн нэг туслаг найруулагч охин сэтгэл судлалаар мэрэгжил дөнгөж 4-р курсээ төгсөөд хамгийн анхны ажил нь киноны туслаг найруулагчаар ажиллаад уул нь манай тэр гол дүрийн охиныг минь амар далаа гэдэг. Тэгсэн чинь маш олон амка гэхэр өөр адилхан нэртэй хүмүүс яагаад гэдэг далаа гэхэр адилхан нэртэй. Тэгснэ за манай киноч дээр үеийн кино юм чинь хорлоо гэдэг нэр өгчийгээд өөрийгөө хорлоо гэж нэрлээ. Тэгээд тэр охин анх кинонд орохдоо ямар ч тест киноны талаар ойлгохгүй охин ороод зураг авалт дуусгаад ямар киноны мэрэгжилтэн болоо тэр дунд чинь шантран нуунжин тэгээ яг тэр охины ингээд юуг нь дагчихсан тийм баримтат кино байгаа. Тэгээд эцэстээ тэр охин би кино ч болноо гэдэг тэгээд дуусчаа маш хөөрхөн баримтат киногаа тэгэд энэгээр яг юу хэлхийг зорьсон бэ гэхээр нөгөө түрүүн хэлсэн чинь энэ жил бас тэ 90 жилийн түүхтэй болж байна. Манай салбарын хамгийн бас нэг юм чинь хүний нөөцийн дутагдлага. Тэгэхээр шин нөгөө хүүхдүүдэд одоо 10 жилээ төгсөж байгаа дүүнерт ч юм уу энэ киноны арын алба гэдэг мэрэгчлийг сонгоод сонирхоод үзээрэй. Энэ бол маш тийм нөгөө нэг юм жаргалтай мөртлөө бас бахархан ажил байдгийг шүү. Хэрвээ чи сайн арын албаны уран бүтээлч болох юм бол насаараа те хэдэн ч настай 80 нас хүртлээр ажиллах бүрэн боломжтой. Тэгээ яг нөгөө дүүнэрийг ингээд хүүхдүүдийг харахаар жүжигчин мэдээж те угаасаа дэлхийн нийтээрээ л тийм шүү дээ. Айдлууд их ч гэдэг юм даган шүтдэг шиг жүжигчнийг хараад жүжигчин л болохыг ингээд киноны ч юм уу соёл урлагийн сургууль руу орохдоо зөвхөн жүжигчний анги фокуслаад байдаг. Гэтэл зөвхөн жүжигчин бишээ жүжигчний чинь цаана кинонд байгаа арын алба гэдэг чинь өөрөө хамгийн бас аз жаргалтай амттай дээрэс нь өстой бүтээлч юм хүмүүс эд шүү. Энэ албанд ирж нэгдээч гэж бас хүсэж байгаа. Тэгээд одоо ч нөгөө хэрвээ чи сайн арын алба одоо хүүхдүүд айгүй сайн хэл устай сайн арын албанд энэ чиглэлээр мэрэгших юм бол өстой дэлхийн аль ч оронд ажил хийх боломжтой. Дээрээс нь цалин үнэлгээний хувьд ч гэсэн маш өндөр байдаг болохоор энийг илүү сонирхооч. Тэгэхгүй бол бас нөгөө талд нь хүний нөөцийн дутагдал айгүй үүсэх шинжиндээ ороод байна. Жүжигчин гэдэг бол яг жүжигчин мэрэгчлийг бол муу хэлэхгүй аа. Гэхдээ жүжигчний мэрэгжил чинь бас юм тодорхой нэг юм насжилттай мэрэгжил байдаг бол арын алба гэдэг бол чи үнэхээр сайн байх юм бол өстой тий насаараа ажиллах ажлын байртай болно шүү гэж болвол хандаж хэлмээр. Би одоо чамаа сургуультай болсон юм болов уу гэж. Тэгээд манай баримт сургуультай баримтат кино үзээрэй. Энэ дээр яг энэ арын албаныхныг яг яаж ажилдаг, ямар хөөрхөн ажлууд яаж чин сэтгэлээсээ гүйцэтгэг болвол тэн дээр харах болно. Тэгээд удахгүй энэ баримтат киногоос цэцгаар ажиллаж байгаа. За маш их баярлалаа. Хамгийн сүүлд ямар Монгол уран бүтээл үзсэн бэ? Хамгийн сүүлд би бол чамайг нөгөө гадаад уран бүтээлээ зөндөө үздэг л мэднэ. Яг Монгол уран бүтээлээс хамгийн сүүлд би 366 өдрийг харин Пусаны кино өдрөлгөөр үзсэн шүү дээ. Өмнө нь үзээгүй байсан кино гэсэн үг шүү дээ, тий. Тэг өмнө нь би 366 өдөр хэдий Монголд нээлттэйгээ гарцсан байсан ч гэсэн би үзэж амжаагүй байсан. Тэгээ тэрийг яг Пусаны кино өдрөлг дээр үзсэн. Тэгээд би яг найруулагч цэгэмдэд бүр вау баста баяр хүргэе гэж хэлсэн. Ягаад гэвэл миний төсөөлөл шал өөр кино байсан нь Алцгамартай үгүй нөгөө нэг юутай охин бид шүү дээ тий Альбино охин бид тэнгууд би нөгөө яг Альбино охин нь гол дүрээ ингээ бариад явд юм уу гэсэн чи шал өөр асуудлыг аюу гоё юм тэр Альбино охинтой ингэж холбож өгсөн тэр шийдэл нь өстой маш их таалагдсан. Тэгээ зураг авалт бол угаас үнэхээр нөгөө нэг манай хүсгэл те юу ч тэгэл амар гоё шүү дээ тэр хүүтний жихүү тий жихүү даасан хүүтнийг хүүтэн үзэсгэлэнгойг харуулсан кино болсон санагдсан. Ярилцлагын төгсгөлд үзэгчдэд за миний зүгээс энэ киног үзээрэй гэж санал болгомоор байна гэд Монгол киногаа хоёлаарай тэгээ за тэнгууд нөгөө нэг юуны төрөнд одоо мэдээж бич оранж entertainment-ийн бүтээгдэхүүн тэгэхээр өөрийнхөө киног нэрлэн манай сая сүүлд бас юу хийгдсэн нүүргүй хүн гэд
киног би үзээсэй гэж боддог. Яагаад гэвэл энэ кино бол маш сайн кино. Миний хувьд бол одоо зураг авалт юм тийм доо яахын дор сүрэн найруулагч. Тэгээд хэлгээд байгаа санаа ч гэсэн нөгөө одоо энэ кибер хурамч мессежээс хаягтай энэ сошиал орчинд бие хэрхэн зөв авч явах хэрэгтэй вэ гэдгийг айгуу сайн хүндэж чадсан. Дээрээс нь айгуу тийм эргэлт ерөн зураг авалт хийцийн хувьд маш сайн кино болохоор энийг үзээсэй гэж хамгийн түрүүнд санал болгож байна. Хоёрт нь би нөгөө Пусаны кино наадмаар 8 сард болсон Пусаны кино наадмаар бас үзсэн Монгол кино анх удаанаас гажуудл гэ Баатар найруулагч. Тэр киног мэдгүй би тэр үед айгуу гоё орчинд үзсэн бол манайд маш гоё өндөр сэтгэл төрүүлсэн. Тэгэд энэ киног бас үзээсэй гэж зөвлөмөр байна. Үзээсэйгээ санал зөвлөөд байгаа шин санал олгомоор байна. Тэгээд тухай IPTV-д орох жоо манай Orange Entertainment бол аваа студийн хамтарч бүтээсэн Эрдэнэсийн арал гэдэг кино. Энэ бол кино театруудад гараад дууссан. Одоо IPTV-д гарах чаа. Тэгээ бас нөгөө удахгүй 3 сарын 22-нд Токиод Монгол кино өдрүүд болж байгаа. Энэ кино энэ хүрээнд бас сонгогдсон нэг кинонуудын нэг. Тэгэд энэ кинонд байна яг л өнөөгийн Монгол амьдрал те одоо амьдрах гад хөрхийг хичээгээд байгаа ч гэсэн амьдрал нэг л болж өгөхгүй тэр залуугийн түүхийг ямар гоё уран яг нэг юм киногаар сонирхолтой өнцгөр харуулсан юм бэ гэдгийг энэ киноноос харах боломжтой гэж бод. Тэгээд мэдээж одоо анхны түүхэн детектив тэг мөрч киног үзээрэй. За 10 ангийн турш таныг сэтгэл хөдлөм нууцлаг гэмтэргийн ертөнцөөр аялуулах болно. Тэгэд манай жүжигчдийн ансамбл бол perfect. Тэгэхээр тэр утгаараа кино маань бол та бүхний итгэлийг алдахгүй байхаа гэж найдаж байна. За баярлалаа. Тэгээд манай энэ нэвтрүүлэг маань зөвхөн одоо телевиз эфирээр цацгахаас гадна одоо YouTube дээрээ байршуулцдаг. Тэгэхээр саяны хэлсэн кинонуудыг үзэж болох линкүүдийг танилцуулгуудыг нь болохоор би YouTube-ийн одоо линкний доор оруулчих. Тэгэхээр хүмүүс ингээ ямар кино байна гэдэг бас баяр жаргалын санал болгосноор бас үзэх боломжтой. За тэгээ цаг зав гаргаж ирээд хүрэлцэн маш их баярлалаа. Киногоо нээж байгаа, киногоо үзэгчдэд хүргэж байгаа яг энэ цаг мөч бол маш их завгүй. Продюсерийн хувьд бол бүр илүү их завгүй цаг үе байдаг. Тэгээ энэ цаг гаргаад хүрж ирсэн маш их баярлалаа. Маш их баярлалаа. Тэгээд намайг урьж оролцуулсан найздаа маш их баярлалаа. Тэгээд мэдээж бит хоёрын хувьд бол маш сайхан нэг цагийг өнгөрөөлөө. Тэгээд үзэгч олон маань ямар тач миний санал болгосон тэр кинонуудыг үзээрэй. Тэгээд манай мөрчийг бас үзээрэй. Тэгээд гэж л хэлье да. Тэр маш их баярлалаа. За баярлалаа. Баяр жаргалтай болон Orange Entertainment-ийнхаа уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье. Тэгээ шинээр гарч байгаа уран бүтээл ч гэсэн үзэгчдэд бол маш их таалагдана гэдэгт итгэлтэй байна. Би ч гэсэн хувьдаа маш их хүлээж байгаа бас кино байгаа. За тэгээд өнөөдрийн нэвтрүүлэг төрөлцөөс нь маш их баярлалаа. Тэгээд түрүүний ингээ хэлснээр нөгөө Camwell брендийнхаа бүтээгдэхүүний дээжийг бас ингээд бэлгэлээ өөрт чинь. Тэгээд маш их ачаалтай завгүй байгаа үед бас энэ энгийн хормог уучхад бол бас их уюг. Тэгээд дээрэс нь нөгөө тарих ядарсан байгаа үед мэдрэлийн системийг маш их амрааж өгдөг. Тэгээ бид нар чинь нөгөө нэг жоохон утаатай, тоостой орчинд амьдардаг болвол бидний бас нэг хордлогыг тайлах үйлчилгээтэй ийм бүтээгдэхүүнийг наастаа бэлгэлээ. Маш их баярлалаа. Уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье. За та бүхэн ч гэсэн амжилт хүсье. Баярлалаа. Бидний ярианд анхаарал хандуулсан үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн дугаараар эргээд олцгаая. Түр баяртай.